Яг нэг төлбөр 30 дахь дугаараа үзэгч танд хүргэхэд бэлэн боллоо. Та бид хамтдаа ямархуу 30 хоногийг үдэж байгаагаа иргэн санацгай. Монгол Улсын Эрхлэгчийн сонгуульд ардчилсан намаас нэр дэвшигч нийт 21 аймгийн төв, Цөөнгүй сумд нийслэлийн бүх дүүргүүдэд ажиллаж, иргэд сонгогчдод мөрийн хөтөлбөрөөр танилцуулсан юм а. Эрхэм та бид төрийн тэргүүнээс сонгох түүхэн цаг үетэй тулаад байна. Дорнод аймаг руу хөлгийн жолоо заллаа. Энэ өдөр ардчилсан намын гишүүд дэмжигчдийн тоо нэгээр нэмэгдлээ. Монгол улсын ерөнхийлөгч Захиргийн элбэгт оржийн маань хэлсэн үг нь болоод өчтэй итгэл үнэмшилттэй. Хийж байгаа ажил нь бол олон түмэнд бүртээлттэй. Ялалтын төлөө бол бид ажиллаж байгаадаа их баяртай байна. Бид ийм ухамсартайгаар шийдвэр гаргасан гэдгийг та бүхэнд болоход таатай байна. Өдөр Сүхбаатар аймагт ажиллалаа. Монголын төрийг өнөөдөр бос төсөөр хэрхгүй, хардтайгаар хэрхгүй. Оюу ухаанаар ширнэ. Улс төрийн өдөрлөгийн урлагаар ширнэ. Бид гарам дээр морин солимааргүй бай, гурам дээр осоодмааргүй бай, сурман дээр өөдөө тосоормааргүй бай. Гурван сонголт гэдэг буу алдахаас хартай, таны сонголт гэдэг бол таньсан сумнаас хаалгатай. Ерөнхийлөгч гэдэг хүн бол үнэхээр алт өмнө эцэг байд юм байна гэдгийг та бол харуулсан. Амьдлахтай төвчнө гэдэг хэн туртаа аав юу, хэн туртаа ээж яах хийгээд байдаг ажил бишээ. Та амьдлахтай төвчтэй болгоомжтой байгаарэ. Хуйла хүндэтгэж бодлого мөрийн хөтөлбөрөөрөө өрсөлдөхийг бусад нэр дэвшигчдтэй хүсэж гүтгэлгийн эсрэг нцаалтыг баримтаар дэлгэн сэтгүүлчдэд үзүүллээ. Монголын ард түмний сонголт мэрэгэн байгуулах бай. Эвс гэвэл ээж, эх, эмээ, эх орон, бүх юмний эх байдаг шиг санагддаг. Өөрийн улс эх орондоо ирж ажиллаач гэсэн сайхан уриад гаргасан байсныг би интернетээс олж үзээд тухайн орон нутгийнхаа хөгжилд гайвын оролцож байгааг миний нутгийн ард түмэн бүдэр мэдж байгаа хаа. Монгол улсыг өсрөнгөө хөгжингөө улс орон болгоход Захиргийн элбэгт оржийн эрх өөрөг оройл их чухал юм аа гэж Монгол улсын засгийн газрын хөгжлийг тууштай дэмжих ийм ерөнхийлөгч байх нь зайлшгүй шаардлагатай гэж ингэж үзэж байгаа. Өмнө бид нүүд одоо ерөнхийлөгчтэй байж үзсэн шүү дээ. Тэгэхэд энэ хөвгчийг ерөнхийлөгч байгаагүй. Одоо төрсөлтөө өнсдөрч үе юм шүү. Ийм учраас энэ хүнийг дэмжээрэй гэж уриалах байна. Манай ерөнхийлөгч бол Монголын брэнд ерөнхийлөгч. Элэгд орчвол тороолоо, тороо. Айлгаар авсан мөнгөний мал эдэн дэргүүлж хэвэл энэ хүн дэмжиж байгаа. Айлгалтай бол том дээлтэй. Том биштэй хүн төлөвлөдөг юм аа. Том зорилттой, том зорилттой хүн. Юудэг дөржил ямар ч байсан хороо заа юу? Хороо энэ нь ч сэргэлэн байна.
Монголын төрийг өнөөдөр бос төсөөр чирэхгүй, хард төсөөр чирэхгүй. Оюу ухаанаар чирнэ. Энэ замыг сонгож, энийг зохион байгуулж, зөвтгөж, энэ үрдөнд хүр гэсэн хүн бол элбэгдөрж байгаа юм аа. Рэдэ Женерогийн эндэр дээрс, Даусын эндэр дээрс, Нүүдийн эндэр дээрс таны бүхэл хүчин мачигдвал бас өндөр зоол тул байх юм шиг. Тэр хүний тэр олон жилийг одоо харж хийсэн энэ зүйл өнөөдөр хичнээн зүг болох нь батлагдчих гал байж шүү дээ. Тарвазар Батар гэдгийг бол энэ хүн л авчирлаа шүү дээ. Одоо бидний үеийн залуучууд дэлхийн тавцанд гарах тэр боломж нөөц байгаа гэдгийг батлан харуулж чадсан, ихтгэл найдварыг төрүүлсэн ийм хүн гэж үзэж байгаа учраас энэ удаагийн сонгуульд дэмжиж оролцохоор өөрийнхөө хувьд төлөлөөд байгаа. Тэгэж ер нь ийм оюунлаг хүмүүсийг бол дэмждэг. Энэ утгаараа бол манай аймгийн иргэд бол элбэгдэрч ерөнхийлөгчийг дэмжинэ. Дээр сурч боловсрол орох газаргүй байсан. Хаанч очсон хүнд суртал авилгал байсан. Тэргээ зогсоосон залуучтай дэмжсэн, арх тамхай хоригдсон. Тийм мэрэгхүлэгчээ өнөөдөр дэмжих бол залуучтай бид хизээ дэмжих юм бэ? Залуучууд бидний нэг санал. Бидний ирээдүй юм шүү. Залуучуудаа эргүүлэгчээ дэмжээ. Миний нэг хоёрын татлын хавнууд төлөөлөн гарч ирэх чинхэнэлээсээ баярлаа гэж хэлсэн юм аа. Ийм ховор сайхан юм аа ингээд буцаагаад одоод эх орон дааваад ирж гин гэдэг чинь сайхан байна шүү дээ. Сайн байцгаана уу? Дэлхийгээр тарн гарах суугаа монголчуудаа. Энэ арихгүй орчин элбэгдэрч байгаа тавиал байгаа. Би өөрөө архинаасаа элбэгдэрчээс хойш архинаасаа гарцсан арих ууд бас архинаас гарцсан байгаа даа. Одоо залуучууд архинаасаа гарвал болж юу? Иргэдээ газартаа болгох, өмчтөө болгох энэ бодлогыг дэмжинэ. Та чаднаа. Таныг бид дэмжинэ. Хамтдаа шүү эргэлэгчөө. Хамтдаа Монгол улсын төлөө зүтгэе. Чаддаг хүнээр нь чаддаг юм нь хэлгээ гэж. Улс орныг нэг аваад явах чадвартай хүний сонгох хэрэгтэй. Энэ хүн хилдэг. Хэлснээ хийдэг. Хийсэн нь яг хэрэгцсэн байдаг байхгүй. Өшөө хүн ярьж яж хилж яж хийх хэвээр. Үргэлжлүүлж хийж яж л юм хийнэ штэ. Шийдвэр гаргахад оролцдог гар өргөдөг болсон шүү. Энэ бүхэн дээр бид нар дэмжнэ. Тэр чиглэлийн сайдууд нь хэлж өгнө. Тэгээд байгальч гэсэн ингэ сайхан нартаа бороо ороод туулгуул мань баярлж ичлүүдээ даа би ярихгүй юу ярьж байгаа юм ястай. Бидний явах газар хол байна. Бид нар илүү эрчтэй явах ёстой. Эв нэгдэл төрөөсөн 30 дугаартай маань хамт байж эв нэгдлээ илэрхийлсэн үзэгч танд баярлалаа. Цахиг элбэгдэрч сурталчилгааныхаа хаалтыг маргааш буюу 23-ны өдрийн 11 цагт Скватрийн талбайд хийх болно. Маргааш уулзцгаая.